Таны өдөр тутамдаа хэрэглэдэг хоол хүнсэнд хэр их сахар агуулагддгийг мэдэх үү? Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас насанд хүрсэн хүн өдөрт 27 грамм сахар хэрэглэх нь зохистой гэж зөвлөсөн байдаг. Тэгвэл энэ хэмжээ нь ердөө нэг аяг хийжүүлсэн ундаанд агуулагддаг байна. Өдөр тутамдаа хэрэглэх зохистой хэмжээнээс сахарыг хэтрүүлэн хэрэглэвэл чихрийн шижин, цэсний чулуу, ясны сэрэг жилд, тархалт, хор тавдар зэрэг өвчин тусах эрсдэлтэй. Тиймээс сахарыг зохистой хэмжээнд хэрэглэсэн тохиолдолд таны бид ашиг тустай эс бөгөөс хор юм.